Ширхэг цагаан сувд. Хайрлам сайхан насандаа Нацагдоржтой минь учирсан. Харуусаж барамгүй хайраа цувж Нацагдоржоос минь хагацсан. Шанзны эгшгээс тасарсан дусал хар нулимс ханзны халуунд хавчуулагдсан ширхэг цагаан сувд. Аяахан хөөрхий амрагхан паган дулуун. Галуутай хөхөн нууранд цэнгээгүй азгүй цагаан хүн чи гал шиг найргийн элчинд цэцэглээгүй эзгүй голын хуанч. Мөхлийн хар урсгалд уйсан халбагахан цагаан сүү чи бөнхийн ариун найрагт унсан балгахан хар ус чи. Аяахан хөөрхий амрагхан паган дулуун. Гэргийн болж Нацагдоржинд суугаагүй. Гэмшивч барамгүй гинхэн хувь заяа чинийх. Хожим өнөөч дуурсуулж явах ховорхон заяа ч бас чинийх. Авгай Нацаг та хоёрын аль алинд чинь азших шиг аашилж, алган дээр чинь алаг заяа тавьсан аргын тооллын тэр жил хэнийх вэ? Аяахан хөөрхий амрагхан пагам дулуун.